Тоглоом тоглохоор хуруучин хөлрөөд байна. Одоо 100 бол бүр хальт утсаараа тоглоход бүр хуруу хөлрөөд те, бүр утас муц ингээд бүр гулсаар, бүр control монтрол гацаад, өөр ингээд автоматар яваад өөхөх мөхөх ч юм уу те, жоо тэрэх утсаа зөхөх ч юм уу, нэг тийм асуудал гардаг штэ. Тэр асуудлыг шийдэхээр ерөөхдөө gaming хурууч гэдэг бол MG Store CGM дээр худалдаалж байгаа юм байна лээ. Миний хувьд яг gaming хурууч хэрэглэж байгаа. Утасны хөргөч сенсгийн бас тэрийг бас хэрэглэж байгаа. Хоёулаа MG Store CGM дээр байгаа юм байлаа шүү, guys. Өнөөдөр хэрвээ та хэд захиалж авах юм бол маргааш хүргэгдэнэ гэсэн үг. Бас хөдөө орон нутагт авах байгаа хүмүүс байх юм бол бас унаан тавьж өгдөг юм байна лээ. Хүргэлт болон унаан тавьж өгөх нь 6000 төгрөг байд юм байлаа шүү. Хоёр хуруугаар тоглодог хүүхэд байх юм бол 7900 төгрөгөөр захиалах боломжтой. Дөрөв хуруугаар тоглодог бол 14,900, 6 хуруугаар тоглодог бол 19,900 гээд ер нь бол айгүй боломжийн үнэтэй юм байлаа шүү, guys. Ямар ч авсан хүмүүсийн сэтгэл бол айгүй давуу материалтай, тэгээд булгалт бол янз юм байна гэсэн MG Store CGM-ээс захиалаарай. Нэрээ бас gaming сенс худалдаж авах юм бол нэг хос, хоёр ширхэг хурууч үнэгүй бэлгэнд дагалдаж байгаа юм байлаа шүү, guys. Сенсний үнийн хувьд 39,900 гэж байгаа. Хурууч үнэгүй бэлгэнд авах боломжтой юм байлаа шүү.